Орчин мэндийг хүргэе. Дэлхийн Монголчуудын МЖЛ радио 88.3-аас 7-5-аас баасан гарагийн 22 цаг минутаас хүргэдэг айцаа хамтдаа тавцгаа уриатай амир цаг нэвтрүүлгийн 2024 оны 6 сарын 24-ний даваагаргийн дугаар шууд төрөхөд бэлэн болоод байна. Студид хөтлөгч Чанцаа Ами найруулагчаар өндөр хөнөр ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажилчаар мөрөөдлийг хамгаалж ирээдүйн бүтээн нэшнл лайв татгалын эрдэн боловсролын хуримтлал мөн хөвсгөл нутгийн цайны тосон хужиртай хийцтэй цай хишигтэн хамтран ажиллаж байна. Сонсогчдоороо мэндийг хүргэе. За, даваагарг болсон байна. Даваагарг төвчээр сүнсний тухай түүхүүдийг хүргэдэг үлээ. Нэвтрүүлгийнхэнд ямар түүх сонгосон бэ гэдгээ товчхон дүр тий. За, амигч эхлэх учраас би товчхон ямар түүх үлдснээ хэлье. За, Шимяг Хэдам Хэ гэж солонгосоор хэлж ойлгомжгүй ангижилж ирсэн Midnight Horror Story гэдэг солонгос нэвтрүүлгээс амьжигийн түүхүүдийг та бүхэнд орчуул хүргэж байгаа. За, өнөөдөр бол шин дугаараас нь яг энэ нэвтрүүлгийн чинь улирал нь одоо энэ 6 сараас гарч эхэлж байгаа юм шиг байна. Тэгээд шин дугаараас нь бас тавтагдаагүй сонирхолтой түүхийг хүргэе гэж бодлоо. Хуурамч ээж гэдэг 2005 онд болсон үйл явдлын тухай ярьж өгөх нэ. Шинээр гарч байгаа юм тий. Тийм, шинээр гарч ирсэн. Үл хачин бүр гойгой түүхүүд араараас орж ирхэн дээ. Бах, ер нь бол 9 сард 8 сард иргэд ороод ирэхээр бас гоё түүхтэй хүрх байхаа. Тэр бол бас нэлээдэн дуу гарч байгаа. За, тэгэхээр манайхаа амар цаг нэвтрүүлгийн групптэй бас нэгдэж амжаах байгаа бол групптэй нэг дээрээ тэгээд түүхүүд араараас орж ийна тий. Зогсооч хүлээгөө орж ийн тий. Түүхүүд илгэж байгаа сонсогчдоо бас баярлаа. За, өнөөдөр уламжлал ёсороо бас нэг сүнсчтгэрдээ таарсан хүмүүсийн бодит явдал гэдэг номноос хоёр түүх өрхөхөөр бэлдсэн байна. Өмнө нь болохоор нэг сүнстэй хармод гэж ярьжсэн. Хий үзэгдэлтэй хармод гэж тэрийг ярьж амжаагүй өнгөрцөн. Тэгээ энийг өгөхөд дараагийнх нь болохоор эрлийн элч хажуу өрөнд байсан тухай. Өрхөхөөр тэгээд уншчаа ботсон шүү дээ. Нэрийн юм эрлийн элч гэж хүмүүс бэдэх юм болоо байдаг юм шиг тийм. Зарим тохиолдолд ус хүн нас орохынхоо өмнө сүнс өдр хардаг гэж ярьж байдаг шүү дээ. Тэр вэ нин вэ трийг дууд энийг явуул гэж хард гэхээр тэр хүмүүс бас эрхлэл хэлчих юм уу? Тэгээд өмнө бас эрхлэл хэлчтэй албад төхөд хөргөжсэн баха тий? Хөргөжсэн. Тийм, тэгэхээр тухайд бас ярьжсэн санагдаж байна. Ер нь байдаг юм шүү дээ гэд би нэг солонгос төг ярьжсэн санагдаад тань аавыг авч явах гэсэн юм лээ. Тэгээд та болохоор бас эмлэгт нэг хүн нэг авч явах гэсэн тухай ярьжсэн санагдаж байна. Төстэй байна гэдээ хэлэх нэг. Тэгэхээр бас дахиад шинэ эрхлэлчий тухай сонирхолтой төг мэдчих явах нь өнөөдөр. За. Төхрөөрэ. За, тэгэхээр хий үзэгдэлтэй хар мод гэж аа. Сумын сангийн аж ахуйн хитэн залуус гар хадуураар өдөржингөө өвс хатаад дор бүрний маш их ингээ ятарцсан. Тэгээд тийм байсан ч гэсэн үчийн сэвэл зүр салхинд тэрүүлсэн майхантаа цуглаад элдвийн сонирх хууч яраа дэлгэхэд тал талаас аваад ингээ сууж исэн юм байна л та. Тэгсэн гинэтгэн яг майхных нь үдээр нэг юм пит хийд ингээ орж ирээд унахт нь хий хөнгө төрхийгээ цочоод үнсгийгээ харсан баг. Тэгсэн галтгой барихын сацуу ойр зүрийн ажил тусдын болохоор ирсэн гурван хүүхэн бүр ойрлцсан. Яана хүний гар харагцсан гэд ингээ шаагдлаж гисэн баг. Бүгд л яана энийгэд бүрлэлцээд гисэн баг. Тэгсэн барилгын дарга байсан тухайн үед ташгүй залуусараа тоглоод гарын 5 хурууны бэлэд дотор шороо чихэж уяад нөгөө майхныхаа үдээр шидчихсэн юм байл та нөгөө залуучтайг айлгаж эхлээд зүгээр тогсон л юм байна. За, энэ тоглоом шоглоом мас үдээд нөгөө үед чинь одоо олоолаа байгаагийн хэрэг юусэн блэ? Чөтгөр шулмын тухай баах яриа өглөөлчихсэн ба. За, хэдийгээр бие нар цагаа дотор эвгүүрхмээр санагдсан ч гэсэн бүгд л тус тусынхаа ярианд амтшаад сонсож байсан ба. Харин баргатын дарга дашгүй түүний сонин зүйлсийг нэлээрсэн байгаа. Дашгүй нь ирж өгсөн ба амлалта. Тэгээд тэрээр ярахтаа ингэсэн ба. Ах нь багада ээжигээ алдсан юм. Муавтага хар нэлхээс л өссөн гэдгийг та нар мэдэн дээ. Аа, бит хоёр нэгдлийн хитэн малыг хариулж явахтаа юу эсийг өцгөв дээ. Нэг удаа манайх буудал сэлгээд гашууны өврийн хар мод хар модны ойролцоо буусан л та. Учир нь тэр газар болохоор малын бэлчээр сайтай, ойр хавьд найл бодог байсан болохоор хонь нийлнэ гэж өөр санаа зовох юмгүй бит хоёр тэгээ тэнд буудлахаар шийдсэн юм. Тэгээд ч юм тэнд нэг айлууд нутглаа аадч байдаггүй яагаад гэдгсэн чинь гүйдэлтэй газар гэж ирснээс ярагддаг байсан юм. Ингээд нэг 2-3 онсны дараа би шүн гараад морь харахаар гадаасан. Тэгшин гашууны өврийн ганц хар мод машины гэрэлд орчихсан юм шиг гихээ татуулаад өдр юм шиг маш тод ганцаараа нэг мод харагдчихсан. Эхлээд ч нөх юм бодоогүй ажиг сэжигч төрөөгүй. Тэгээ морь харчхад эрэхтэл хүл дор гэрэл гясхих шиг басан юм. Тэгэхэр нүмерсэн дээлний дагуур час халуу оргиол юм явчихсан. Гэртээ орж ирээд модэлийн орныхоо хүлд хайтал эмэгтэй хүн ёй ёй гэж яолах шиг нэг л хачин дуу сонсогдож эхэлсэн. Гэртэл яа харахгүй л хүний халуун амьсгал хажуунаас төөнөд эхэлт юм да. Жаахан эргэлж зогсож байгаад хэвтээ төгсөн. Гэтэл хүл дээр хүн юм дарчихсан юм шиг эргэж хөргөж өрөөсө болдоггүй. Тэгтэл аав минь бараа орноос ээ бурхан минь гэж уулга алдхан тэр. Гүй яава аава гэвэл урдаас тугуувэ тугуувэ гэхээс үүрчл өрөөсө хэлээгүй. Тэгснээ аав
өндийн босч ирээд гараасаа юр салгадгүй том хүрийн эрхээ орооч агаад зайл чи зайл мөхөрийн бузар гээд миний орны хөл зогсчихсан зандраад байх юм. Хамаг би хөөт өргөд л айдс эзэмдэл авчихсан. Хөл дээр минь хүнд өргөд байгаа нөхөө зүйлийг хөдөлгөхө улам ихсэж байгаа нь бүр мэдрэгдэт хэлсэн шүү. Тэгж айтал тар нэрхийх чимээ хадаж миний орны тушаа гэрийн хан хугарч цөмөрх шиг л болоод эмэгтэй хүний хорсолтой ойрлох дуу сонсогдоод замхраа алга болсон. Аавч тэр дараа за миний хүн босоор гэрээ ачаалье хуртал гэж тушаач хэлсэн. Хаш өнөр нүх гэсэн аавыгаа хараад ямар нэг юм бодохгүй болохгүй зүйлтэй л тулгарснаа шууд ойлгосон. Бид хоёр ч муу гэрээ буулгаж харанхуй тэмчцэн бүдэрч унах нь халаг шаху дээвэр туурга буулгаж эхэлсэн. Гэтэл ганц хар модны тэндээс бөөгнөрч мошгирсан гар шиг юм манаах руу хөсөлцөн ирж яваа нь маш тод харагдсан. Аа за миний хүү чамд нэг юм хэлье. Миний хүү өрөөсөө айж болдоггүй юм шүү. Бас юуч битгий дуугараа гэдэг байгаа. Хотолж налаас хонь маань шуугт нь үргэж сэрвэлзээд сүртэй гэж ихтэйхэн. Аа тэгээд гэр буулгах ажлаа зогсоогоод хойлоо явъя гэд намайг тагуулан гэрээс холдоод алхачихсан. Хойно олон эмэгтэй хүмүүс ойрлолтойгоо тачхинтал инээхэн дуулж байсан. Гэтэл миний дээлийн араас хүн татах шиг оллоо л доо. Тэгэхэр нь эргээ харвал эр юм нь үл мэдэгтэйх цайсан яс шиг ус гэдэгтэй хүн гэхэд арайч хүн гэмээргүй нэг хачаа амт зогсчихлоо. Чочирцсондоо муухай хашгирвал аа уучрыг гадарлаа болтоо. Эрхээ гаргаж ирэнгүүтээ мөн үхэрийн болзар зайлчи гэ зандарвал хүнд өрстэй хачаа амтан нэг бүдгэрээд нэг тодроод харагдаад байсан. За тэгж ятал аавын дээлийн гормоноос эхлээд гал авалцаад эхэлсэн. Сүүхэтэй хүн тулдаал аав минь ухсхийн газар хэвтээд хөргөөж унсан юм. Харин нөгөө хүнд өрстэй амтан тачхинтал энийхэн зүрх зүсэх шиг хавирт сонсогдсон юм. Би одоо ч гэсэн тэр ороолонгийн хөөрсөн дүүг мартаж чаддгүй юм. Ингээд нөгөө ороолон бит хоёроор хэсэг дайж гинж яснаа гинэ таалга болоод нам гүмнаа юусан. Аавын дээлийн штач байсан хормоо огт галт хүртээгүй юм шиг бүр тэр чихтэй хэвээрээ байсан. Ашгүй ч удалгүй өөр хаяарч гээ оров. Аа бит хоёр явган алхсаар хагаад сайхалтын айл дэрж тэр өдөртөө нэг юм амарсан юм. Харин маргааш нь аав гашууны өвөр хавиар нэл тарчихсан хойноо бөөгнөрүүлж аваад мухар гэрээ тэр чигээр нь ганц модны тэнд орхичход хүрээд ирсэн байсан. Ганц хар модны ороолонгийн тухай хамаатнуудаас өөр хүнд бит хоёр юусоо хэлж байгаагүй л дээ. Нэг шөнө аав ганцаараа явж ороолонгууд оргонсон орон гэрээ шатаачхад ирсэн юм билээ. Түүнээс хойш ганц хар модны тийшээ тахиж юусоо зүглээгүй. Үнэхээр л ч төш улам байдгийн билээ гэж ташхуугаа яриагаа дуусгасан юм. За тэр шөндөө бид ташхуугаан яриад хит итгэснээс болоод ганц нэгээрээ юусоо мориорч чадлахгүй гүрээсээр өөр цайлгсан да. Харин хожим нь баян ангуурт байдаг ганц модны тухай хууч яриаг 80 насыг зогсон нутгийн настаа ламаар их л тодорхой яриулж авсан юм. Уг нь хар модны дор одоогоос 70 гаруй жилийн өмнө хандармаа нарын хийдээс 20 гаруй гэлэгмаа эмэгтэй санаа ортныг цаацлаад хасим билээ л дээ. Тэг гэлма нарыг олноор нь тууж авахт нь дээр нь солон татаж байсан гэж нутгийн хэрэг ярьд юм билээ. Тэднийг нэг нэгээр нь буудаад сүулт нь цогцсыг нь нийлүүлж хагаад шатаачгаж. Зарим нь ч бараг тухайн үедээ амьд байсан гэж нутгийн хөгшчүүд ярьд юм байна. Үүнээс хойш хар модны хавар орой үдэш эрэхтэй хөнгөрөхөд ороолон болсон гэлма нарын сүмсэнд дагаад салтдаггүй гэж нутгийнх нь ярьдаг байсан юм байна. Тэгвэл нутгийнх нь бол мэддэг газар юм шүү, тэ? Тэр нэг иймэрхүү эвгүй газар хүмүүс самжруу очижтэй юм шиг байна. Яг нутагт нь амьдрдаг болохоор тэгдэм юм яа tie. Нөгөө мэдтгүү манай сонсогч ажиг хэрж ирж штэ. Ганц модны дор бити хоног л гэлээрдэг штэ. Эйтэй ганц модноос хол бай гэдэг нь учир нь. Тэгээ бай гэж утга сүнс үдрээс гадна аянга буу. Тийш хол бол байсан тэр аа. Чандралшгэ танилцуулаад үргэлжлүүлээ. Мөрөөдлийг хамгаалж ирээдэг бүтээн National Life татгалын эрдэм боловсролын хөрмөлийг танилцуулъя. Тэгэхээр National Life татгал нь 2007 оноос эхлээд амьдралын татгал буюу амьнаас эрүүл мэнд тэтгэвэр хөрмөлтийн татгалын үйлчилгээг үзүүлж ажиллаж байгаа. Эрдэм боловсролын хөрмөлөөр дамжуулаад хүүхдийн ихтэй сургуулийн сургалтын төлбөрийг шийдвэрлэх боломжтой болсон. Тэгээ нэмэлтээр эцэг эхийнх нь амьнасыг давхар татдаг байна. Нэгээс 15 насны өөрийн хүүхэд за тэгээ аччээ дүүнраа даатгал тамруулах боломжтой. За тэгээ уг даатгал тамрагдсанаар тухайн хүүхэд ихтэй сургуульд элсэн орохтой. Сургуулийн төлбөрт National Life даатгал сургуультай National Life даатгалаас тэгээ сургуулийн төлбөр авнаа л гэсэн үг. Тэгэхээр эртхэн наан нь л ерөөхдөө ингэж бэлтчихэж байгаа гэсэн үг шүү дээ.
За тэгээд хүүхдийнхээ сургалтын төлбөрт хэдийг авах вэ? Эцэг нь өөрөө тогтооно. За тэгээд түүнээс хамаарч сард хоригдлуулах мөнгөнд дүгэл тогтоож өгнө гэсэн. За тэгээд сургалтын төлбөрийг 4 эсвэл 6 жил дараалан National Life татал олох юм байна. Яг үнэ. За тэгээд эцэг их хууль ёсны асар хамгаалагч амь насанд эрсдэл учруулсан тохиолдолд даатгалын хураамжид хүлээлт зогсох юм. Тэгээд даатгалын хураамжийг таны өмнөөс National Life даатгал төлөөд одоо компани хариуцаа төлөө явуучна гэсэн үг ээ. Тэгээд даатгалын гэрээ цоцлогдвол үүссэн хоригдлыг буцаагаад олох чинь хоригдлогдсон мөнгөө хүүгийн өсөлтийн хамтад босол зардалтай хэрэгжүүлж болох нь. За хүүгийн орлогын шимтгэл төлөхгүйгээр хоригдлол үүсэх боломжтэй. Даатгалын хураамжийг өөр таа нөхцлөөр сар улирлж хагас жил жилээр нь төлөх боломжтой ахна. Мөн хоригдлаа барьцаалаад зээл авах боломжтой. Хаяг Баярлан Баянгол дүүрэг 16 дугаар хороо Амар Санаагийн Гудамж Колорадо бизнес төв 105 дотод байрлаж байна. Холбогдох утасны дугаар 7113366 7113366-аас нугарлуу холбогдорой. За сошиал хаягийн National Life татгал гэдээ хахаар гараад ирхнэ. Баярлан нэвтрүүлгийн хамтраач гчээр бүрөөдлийг хамгаалж ирээдүг бүтэ National Life татгалын эрдэн боловсролын хуримтлал хамтраа ажиллаа. Баярлаа. За хөрвүүлэн дараагийнхаа түгэг үргэ. За ганц мод ивгүй ивгүй гинэ. Ивгүй ивгүй юу. За энэ болохоор хажуур өрөөний эрэл хийлч гэж байгаа. За суусан газраасаа шороо атгаж сурсан ирчүүд бол ерөнхийдөө байдаг штэ тий. Тэгээд тэдний нэг бол мөнгөний асар их хоббитой даваах уу гэдэг залуу байгаа. Тэгээд хажуу өрөөгөө дэмээс бол хадгалахгүй олон жил ер нь хүмүүс түрээслүүлээл ганц бие ухраас янз бүрийн хүмүүс түрээслүүлээд ингэ амьдрд юм байна л та. Гэхдээ өөрөө тэр хажуу өрөөгөө түрээслэх хүмүүстэй нэлийн хатуу шалгуураар сонгож авд юм байна. Ягаад тэгэхэр шүшүүр 0-ийн өрөө хүртэл нийт дундаа одоо эзэмшдэг учраас сайн шалгаж авахгүй бол нэг л өглөө босоход нь 0-ийн өрөөнд шаас огтой амтан бөөлж өгд ч юм уу эсвэл суугаад байж ах тохиолдлууд байд юм байна л да. Ингээ нэг удаа хөдөөний гайгүй оюутан охиныг оруулсан чинь баахан залуус авчираад шүнжэнгөө арихтаад тэгэхэр нь үг хэлсэн чинь хөөе би мөнгөө чинь төлцөн байрандаа хэнийг ч авчирсан миний ирэх гэж томроод маргааш нь тэр байнаас ингээ хөөгд гаргаж ирсэн удаа тайм байна. Тиймээс гэртээ хүү авчирдаггүй ганц би арихтаар суудаггүй тогтой томоотой тамигтчдаггүй хүмүүсийг сонгоод өөрөө өрөөг төрөөслөлдөг болж л тээ. Ингээ бараг 6 сар өрөөг нь хүсэлсэн чих муутай эм хүүхэн өөр аймаг руу явхаар болоод өрөө нь суларсан учраас дими цаг алдахгүй тул үнгүү цаг юм энэ дэр. Зар бушуухан тавьсан юм аа л да. Хажуугаа өрөөгөө төрөөслүүлнэ гэд. Тэгсэн тун удалгүй хаалганых нь хонх дуугараад яаран очоод тайлж өгсөн чинь ийм хар бүрх малгайтай, хар цувтай, хар цүнх барьчихсан тас хар хослолтой. Дээрээс нь тэрэн дээрээ цаав цагаан зангиа зүүж гялалтсан хар ботингтэй нэг залуу зогсож байсан юм байна. Тэгэд тэр залуу олон долоон зүүлч хараагүй мөнгөгийн төлөөд бүх шаардлагын биелүүлэн гэрт толгоо тохиод гараа авсан ба. Тэгэхэр нэ заудлгүй энэ залууд юмаа зүгээд авчрах юм болоо гэж бодоод өрөөг нь төгжөөгөө орхисон юм аальта. Удаачгүй тэр оройхон нөгөө залуу хар цовтой залуу орж ирэхдээ гартаа юм багавтар чимдан байрсныг нь тооцвол өөр юучгүй ид хогшил гэхэр юм юучгүй орж ирсэн байна. Тэгээ бүр гайхсан юм байна. Үгүй ч төсөн юм аа. Хоол цай хийх халуун тохоо ядаж нэг зурагт аяах шанаг гэдэл ууг нь өрөө хөсөж байгаа хүмүүс ч одоо нэлийн л новч ирээд ирдэг тий. Гэтэл энэ өөрийгөө одоо баясаа гэж танилцуулсан хар цовта залуу 3 өдөр ингээ өнгөрч байхад анхныхаа л орж байр оройл байрж орж ирсэн жижиг хөвтөр чамдаанаас өөр юу ч нэмж авчираагүй юм байна. За тэгээд бүр гайхсаг ин. Гүн өдөр юун дээр хөвтөх гээд яаж унтах гээд юугаа идэж уух гээд байгаа юм бол нэлийн гайхажилтэй. Ингээд 7 хоног өнгөрсөн боловч хар цовт нэмээд бас юуч авчираагүй байгаа. Харин өглөөнөөс орой болтол үүтээ тас түгжээд унтчихад тэгээ орой болохоор л гадагшаа гараад үүр цүүрээр л орж ирдэг нэг юм байсан байна. Нэр нь л баясаа болохоос ш яг үндэ тэр залууд баясгалантай зүйл нэгч байгаагүй. За энэ эрхмийг гадуур явж хөндлөөр хүүхэн зард юм байна даа л гэж даваагүй дотроо таамаглаад ингээ үлдсэн. За энэ өдрөөс хойш дахиад 7 хоногт нэг ч удаа ус авч 0 ороод би засж байгааг нь анзаарч хараагүй. Тэг бүр гайхаж гисэн баг. Гэхдээ энэ ч одоо ямар сайн юм бэ? Ядаж 0 ордгоо ус шүшүрт ордгоо юм бах таагээд төрүүчийнх нь өрөө хөслөгч нар бол 0 ороод хөдөлгөөнгөө таг суучихдаг эсвэл ванны өрөөний ус авахта крантыг нь хаалгүй орхин үнээс болоод байнга л хилэм таталдаг байсан юм байна. Гэхдээ баяса тэднээс шаал өөр юус ус чавдаггүй 0 өрөөнд орч би ээж цастаггүй гаднаас орж ирээд өрөөнд ормогцоо тас түгжээд л нам суучихдаг. Гарахтаа ч орохтаа ч нэг ч үг дууртаггүй юм сонь залуу байсан юм байна. Ингээ нэг удаа өглөөнөөс оройны 20 цаг хүртэл унтчихад гарах гэж байхад нь даваах уу асуусан юм байна л та. Хөөе чи ч одоо өрөөнд хоол унд хийж идэхгүй юм уу? Ус мус авч өрөөсө харагдахгүй юм гэхэд баяса гэсэн маа. Оо зүгээрээ би нөгөө гадуур хоол идчихдээ гэж хэлээд гараа явцсан маа.
Яг энэ үеэр нь ер нь үүрээр эрэхтэй гаднаас баахан идэж уух юм бариад ороод ирд юм байх та гэж бодсон ч гэсэн үүрээр хаалга тайлж өгт нь ховхоосон өрөөнд ордлон санаанд орсон байна. Ингээ юу ч ууж идэдгүү, бие цастгүү, гар нүрээ чугаадгүү энэ ер нь хүн мөн үү гэж даваагүй дотроо бодсон байна. Тэгэд баясаагийн өрөөрөө өрөөнийх нь илүүдл хүрээс юм байна л да. Тэгээ дотроо бодсон байна. Энэ яг өрөөндөө тэгвэл өөр юм хийд юм бэ гэж дунгуутаа ганц би ири өрөөнд нь ороод яаж амьдртэйг нь харахаар байсан баг. Шийдсэн ма. Ингээ өрөөнд нь явж ороход цонхыг нь хар хөшгөөр битүү хааж орхисон учраас өрөөнд бүр ямар ч гэрэл хийгээгүй тасаанах байсан ма. Гэрлийг нь асаавал буланд нь тавьсан ганц жижиг чимдааныг нь тооцвол өрөөнд нь өөр юу ч байгаагүй. Сони юм та. Энэ одоо юун дээр унтж юу идэж удах юм бэ гэж хачирхсан таваахгүй булсандаа чимдааныг нээж үзгээр шийдсэн ма. Гэтэл уг чимдаанд нас барсан талихаач нарын зурагтай сонины хайчлбар шиг юм юмуд дүүрэн ингэ байсан ма. Он сарыг нь харвал дандаа л энэ онд нас барсан хүмүүс байсан. Хамгийн сүүлд 2 хоногийн өмнө нас барсан хүний эмгэнэл гарч ирсэн ма. Тэгээд өксө хүний эмгэнэл цоглуулдаг юу ч идэж удахгүй бас бие цастаггүй гар нүрээч ухаадаггүй. За ийм яг хүн биш нөгөө чүтгэр шулам юм л байна л да гэж таваах бодонгуудаа айсмаа. Тэгээ бушуухан гарч хаалгыг дөгжөөд өрөөгөө дүүрэн арцгүйч уугуулж эхэлсэн. Ингээд цаг өнгөрөх тусам сэжигний арилах нь бүхэл улам нэмэгцээрээс уучраас таваах өөрийнхөө багш лам руу залхсан байна. Тухайн үед нь багш лам таваах үгээр уриалгаар гэрт нь ирээд бүх учрыг нь сонсмогчоо өрөөнд нь ороод сан тавьсан ба. Ингээд сан тавьж ном уншиж дуусаад өрөөнд огорно. Дотор нь баахан ийс цац тариндаад аршаан ус өргөд гараа явчих. Тэр өдрийн үүрээр 6 цаг болж байхад байсаа орж ирсэн байгаа юм л та. Тэгэд өрөөгөө онгоолгон гутлаа тайлж барьсаар ормогцоо тэр даруудаа яг ингээд мохоо татгуулсан юм шиг огол усран гарч ирсэнээ. Бүшүүхэн гутлаа өмсөд коридор цогц байснаа. Таваа хөрө уурсан маягтай орсноо. Чи яагаад миний өрөөнд дураар орж байгаа юм? Гиснээ гараа явчихсан ба. За түүнээс хойш 7 хоног ерөөсөө гэрте огт ирээгүй. 7 хоногийн дараа шүн хар юудэнтэй цуу өмсөх хүн дагуулсаар хамт ихэд ороод ирсэн ба. Даваа хүн асуусан ба. Энэ юу хүн юм? Арай арихтаар суугч байгаа юм биш биз гэхэд байсан. Хүн дагуулж ирж бас болохгүй юу? Өрөөгөө хариутахнаа гэж хэлээд нөгөө хүнийг дагуулад өрөөнд орсон ба. Удалгүй өрөөнд дотор нь эмэгтэй хүний чарлаад уйлж байгаа чимээ гарсан. Даваа хүн маш их гайхаж, "Гүй эмэгтэй хүн орч харагдаагүй те юу хүн чарлаад байна ваа?" гэж очиж хаалгын төлхөл онгорхоо байсан учраас яваад орсон. Яг энэ үед нөгөө юутэнтэй мал цувтаар нэг хачин бишүүр үлээгээд тэр нь яг л хоолоогоо хэрчүүлж байгаа хүүхэн шиг чарлан дуугарч байсан. Өрөөгөр нэг хин шүү хэрвэлс шатаасан ус хялгаасны хуйхас өнөр хангалж байсан учраас даваах бушуухан буцаагаар айцсан ба. За бодвол өрөөнд ном уньсан ламын арц хүчний өмнөрөөс бузарцсан мөм ухаг нь л арилгаж ийсэн л болтой. Ерөөсөө л маргааш нь энэ нөхрийг ер нь өрөөгөө суллие гэж бодсон юм амлаа даваах. Ингээ маргааш нь даваах шууд л байсаг. Хөөе чи манахаас на чимдаанаа аваад яв. Хөдөөнөөс манай хамаатны хүүхэд ирж наад өрөөлч суухаар боллоо гэд зүрх мөнгөйг нь өгсөн юм байна. Тэгсэн баясаа чимээг хүн чимдаанаа аваад аха би өгсөн хүмүүсийг нөгөө ертөнцид хүргэдэг шууд нь чийдэл юм л та гэж хэлээд ярзаатлаа инээсний гараа авчиж. Даваах хар цовтыг анхуудаа инээсэн царайг маш царайн цохор маш ивүү санагдсан мөн маргааш нь явуусандаа сэтгэл нь арай гэж тайвширсан юм байна. За өмнөөс хойш даваахын сул өрөө хөсөөс нь дөрвөн хүн дөрүүлээ хамгийн амир нь цаг бусаар нас урсан ийг тохиолдол гарсан байна. Нэг залуу нь арх ууж ирээд унтаагаараа өнгөрсөн бол өөр нэгэн охин орой ирж аваад машины ослоо нас урсан байгаа. Мөнийг нь болохоор яг тэр өрөөнд нь нойрны юм давхарлаж уугаад амь орсон бол эцсийн хохрогч нь коронавирусын халдвараар хорог хөргсөн байна. Эцсийн даваах ууч гэсэн өөрөөхөө амь нэрс сэжиглэгдэн байцагдаж түүнээс хойш нөгөө өрөөгөө хөслөхөөч болоод бүр зүгээр тас түгжээд ингэ орхисон байна. Гэвч яг шүн дунд юуд тэрхүү цааштай өрөнд нь эмгэгтэй хүний тастаа синех цорхрон уйлах чимээ 10 минут гэртээ сонсогчдөг байсан байна. Даваах улан багш дээрээ ирээд нөгөө өрөнд орохоос ирээд хэлсэний нөгөө өрөнд орохоос эрт татгалзаад ха эрэлхий илч танаад түр сууж байгаа явсан байна. Энэ өрөнд бүтэн жилдээ хүн суулгах хэрэггүй. Тэгсгээд өөр ганцаардаад явна бидтэй гэж хамгийн сүлд айлцсан юм байна. Тэгээд түүхэн дээр бол сонингийн цаас шиг юмтай л одоо насурсан хүмүүсийн нэрсийг аваад явж байдаг юм шиг. Тэг юм зураг шиг юм тэрнээр нь хэдэн оны хэдэн сард насурсан л. Тэр нь кинон дээр ч юм уу зарим түүхэн дээр ч гэсэн тэгж яриад байдаг шүү. Тэдний сарын тэдэн насурах гэдэг хугацаа тань байдаг гэдэг. Тийм тий. Кинон дээр нөгөө нэг наа хүн ч болцсон байна очиж авчир гэдэг он сартай нэгэд явуулаад байдаг. Тэгэхээр бас төсөөлж юм. Төсөөлж.
цаа дэмжээ ажилчдаа танилцуулаад үргэлжлүүлье. Нэвтрүүлгийн дэмжээ ажилчдаар таката чанар бол аюулгүй байдал акибоно накладыг танилцуулъя. Дуу гарахгүй, тоосчвол дүүсгэхгүй 100% керамик бүтцтэй албаясны дистрибьютор таката япон сэлбэг наклад цуллуулах цаг захиалгуудсны дугаар 7272211 7272111 гэсэн дугаарлал бол бүгдээрээ. Баярлалаа нэвтрүүлгийн дэмжээ ажилчдаар таката тэрэг тайлаа. Баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийн төв рүү орцгоё. Дараагийн төв хуурамч ээж. За миний би ч одоо нэлээд олон төвхийг орчуулж байгаа ш. Тэр төвхөн дундаас бол өнөөдөр надад энэ төвч жоо амар санагц орчууллаа сууж хаад. Ер нь төвх орчуулж байгаа нэг амар мэдрэмж болоод тех төрөөд өгдөн. Тэгээд энэ удаагийн төвх бол яагаад гэхээр одоо цаг дээр үргэлжилж байгаа буюу дуусаагүй байгаа гэсэн. Тэгэхээр тэр утгаараа жоо амар санагцсан. За хуурамч ээж гэдэг төвхийг уншиж өгье. За өнөөдөр ярих төвхийн эзэн Сүмийн 10 настай байх байхгүй юу? Одоохоос 19 жилийн өмнө болсон явдлын тухай ярих нэ. 2005 онд 10 настай Сүмийн охин аавтайгаа хойлох намдардаг гэж. За охин багаасаа ээжгүй өссөн. Тэгээд ээжигээ нэг ч удаа харж байгаагүй. За гэхдээ аавтайгаа ойлгохна байлаа гэд ганцаардсан тийм зүйлэрээс байгаагүй. За аав нь сөүл рүү одоо ажиллаар явчаад ирэх үедээ охиндоо гоё хавчаар авчран даашинз амттан гэлэстэй жинхэнэ аавын хайрн дээр өссөн юм хөөхтэйч. За гэвч сөүлийн үед охины гэр бүлд хачин жигтэй зүйл байнга тохиолдох болсон. За нэг өдөр охин ургацын баяр гээд эмээгийнд очихруулж л тээ. За нөгөө солонгосчууч ургацын баяраараа ганц удаа манай хорлолтой цагаан сар гэдэг шиг одоо нөгөө аав ээж дээр очдог. Я автогамт аавынхаа машин цугаад хамт эмээгийнх юм. Тэг гэрлөө явсан. За эмээ нь хөдөө тосгонд амьдрах өгөөд за эмээгийн дотсны дараа ганц айдаг зүйл нь шүн харанхууд ариун цэрүүр орох ажилтэй. Тэг солонгосын хөдөөс адилах нь нөгөө гарч бийдсэн. За ингээд оройчолж охин эмээгийнхээ гараас хөтлөөд ариун цэрүүрөөр орчоод буцаж ажилтэй. Тэгсэн чи эмээ нь хүй энэ юу өнөргөө? Хүй байц та яна эмээ нь гал дээр шүл тавьсан байж тээ гэд гүгөөд явчих. Яг тэр хооронд охин гадаа ганцаараа үлдчихлээ. За тэгсэн эмгнийг явсны дараа хин нэгэн "Пүрэн хаанаа суу хаян жүг" бэгэл. Яг ийм дууг хаан ихтэйгээс аялаад хэлсэн гэнэ. Тэг охин гайхад энэ харанхуй шүнээр хаанаас хин дуулаад байгаа юм болов гэд эргэн тойрноо гэд тойруулаад харсан чинь агуулгын хаалга нээлттэй. Тэгэд яалтчгүй тэр дуу тэндээ сонсогдож байгаас санагц юм аа л да. За ингээд охин баг багаар агуулх руу төхөж очоод хаалгаар хартал дотор нь урт хар үстэй ягаан даашин зөмссөн юм ихтэй суучхсан урт нарийнхан хоёр хөлөө нааш цаашаа савлж ийж. За тэгвэл таних юм ихтэй гинтхэн харцаа охин руу чиглүүлснэ. Нэг гараа аажуухан дээшлүүлээд мэндэлж байгаа мэт хөдлөгчлөлтэй. Охин бодсон юм байна. Бодвол энэ хөрш айлын их чинь болов уу гэж удаад сайн байна уу гэд мэндэлж. Тэгсэн яг тэр үед эмхтэй толгоогоо ямар ч юм яскуу мэт так так гэсэн чимээ гаргаад дуурад хажууд шиг дайлалсан гинэ. Тэгээ охин айсандаа болоод гал тогооноос орилоод эмээгхэн байгаа. Одоо гал тогооноос гинэ эмээгхэн байгаа гал тогоо руу очоод очижил тэ. Тэгээ эмээд эмээ тэнд агуулгад хачин эмхтэй байна гэж хэлж. Тэгсэн эмээ нь "Гүй энэ хар шөнөөр юу л байв гэж дээ охин" ингээд. Охины яраг нэг тоосонгүй. Тэгэхэр нохин "Гүй эмээ үнэхээр үнэ. Уртаа гихчи үстэй ягаан даашин зөмсөн эмхтэй байсан" гэж хэлэхдээ зэрэгцээд эмээг нь эмээ нь гартаа барьж исэн аяга газар алтчиж. Тэд учруу сандарсан байдлаар эмээ нь үргэлжлүүлэн хэлчилтэ. Охины мөрөн дээр хоёр гараа тавснаа. "Миний охин өнөөдөр эмээтэйг хамт унтан шүү. Одооноос эхлээд өрөөнөөс огтхонч харж болохгүй. Сайн ойлгосон" гэж хэлээд их л сандарсан юм. За ингээд охин нэг мэдсэн өрөөндөө ороод унтчиж. За гэтэл гэнтхэн эмээгийнх нь Сүмийн миний охин сэрэрэ гих дуу сонсогдоод аажухаан үдэ нэгэд харсан чинь орныхын хажууд зүүн талд нь эмээ нь баруун талд нь аав нь ирцэн бас аавын хажууд нэг лам суужсэн байна. Тэгснэ лам тэр зүйл заавал эргэж ирэндэ хүмүүс гэж хэлж. Тэгснэ улаан өнгөтэй гурван дохтуу гаргаж ирээд аавд нь өгөнгөө "За нэг нь чи төрөвчөндөө байн авч яваарай. Үлдсэн хоёрыг нь дотор хувцсандаа халаас оёод дотор нь хийгээд нэг сарын турш шүү. Яг нэг сарын турш хадгалж явжгаад сарын дараа энэ одоо нөгөө тогтоогоо гаргаж ирээд шатаа гаргаж хэлсэн юм байна. За бас энэ тогтууг огтхонч нээж болохгүй шүү" гэж нэлээ олон удаа сануулж тээ. За ингээд имээд охины дотор хувцсан нь тогтуу хийхч одоо халаас ойж өгчл тээ. За бас нэг анхаарах зүйл нэр нэмж хэлсэн нь гадагшаа гарахдаа тэр улаан дохтуутай одоо дотор хувцаа заавал өмсөж явах ёстой гэсэн шаардлага хэлсэн юм байна.
За удалгүй охин автогаа хамт гэрлүүгээ буцаж сахиуснаас болоод ч тэр охинд дахиж өнөөх юмхд ерөөс үзэгцэнгүү. За ингээ нэг мэдхэд ламын хэлсэн нэг сар дөхөж. За тэгээд автогаа хамт гурван сахиусаа аваад эмээгийн их рүүгээ машинд цуугаад хөдөлж хилтэй. Тэгээд яг завх замда охин зүрмглээд унтчих. Тэгээ нэг нүдэн нэтэл аав нь машинтаа байсангүү хаана хтэл явсан бололтой. Тэгсэн яг аавынхан сууж исэн сандал дээр нөгөө улаан тогтуу нэг тогтуу газар унц байгаа харагдсан юм. Тэг бодвол аав нь бууж яхад л халааснасаа нэгийг нь унсан бололтой л байж л тэ. Гүтэй хүүхдэл болсон хойно сонирхож штэ тэг тогтуу дотор юу байгаа бол гэж бодогдоод доторх нь хармаар санагдаг тогтуу аваад нээхэд үзчихэж. Тэгсэн дотор нь харлаж хертэй болсон нэмгэн оо цаасан дээр шар цаасан дээр улаан бичгтэй нэг солонгосчууд ярьдаг оо сахиус гэсэн үг шүү дээ байсан юм байна. Тэгээ охинд оо их л заваа санагдчих. Гүй энэ заваа юм уу? Үнэхээр аз авчирдаг юм бохтой. Ямар сони ингээл 10 настай хөгтөмч те. Яг тэр үед аав нь гаднаас машины халгаа нээж орж ирсэн. Хүүе чи яаж байгаа юм бэ? Гүй энийг октош нээж болохгүй чамд хилээ үздэг гэж хашгараад охины гараас нөгөө сахиусыг шүүрч авангуутаа жочгол гаргаж ирээд нөгөө сахиусыг шатаах гэж оролдож эхэлж. Тэгсэн ядчихад өнөөх сахиус нь юроос шатахгүй. Аав нилээ олон удаа оролдчихж арай гэж дүнгэж үзүүргийн шатаач чадсан маа. За тэгээ бүсгүй сүлд том осны хадараа сахиус шатахгүй байсан шалтгааныг бол ойлгосон яа. Тэгэхээр ер нь бол муу зүйл болсон үед те муу зүйлийг одоо тохиолдсон ч гэдэг юм уу тийм үед бол сахиус шатдаггүй гэнэ л те. Одоо нөгөө нөлөөлөл үзүүлж чадахгүй гэсэн үг шүү дээ. Тэгээ энийг бол нилээ хэдэн жилийн дараа 19 жилийн дараа л ухаарсан маа. За энэ явдлаас хойш яг 1 жилийн дараа 2006 онд охин орой болтол тоглоомын талбай дээр тоглож хагаад гэртээ харах гэд явчихлаа те. Тэгсэн нилээн уур талд нь аавтай тун төстөө хүн алхаж яв харагдаж. Тэгэхэр нохон баярлаад хүү аав аав гэд орилж. Гэтэл гинтхэн аавын хажууд үл таних юм ихтэй гарч ирээд хажууд нь алхаж яв харагдаж л те. Тэгээ сайн харвал эмээгийнх нь герт харагдсан урт хар үстэй ягаан даашинцтай юм ихтэй гэж. За охин төрсэн хамгийн ихний бодол бол одоохон тэр юм ихтэйгээс аавыгаа холтуул гэж бодож. За ингээд охин гүйжч бод аавынхаа нэг гараас бариад за нүг таттал өнөөх юм ихтэй аимшигтай буухаар харцаар муха харцаар охин руу харснаа аавынх нь нөгөө гараас татаж эхэлж. За ингээд татах тусам охин жаахан уучраас өнөөх юм ихтэй хүчийг дийлэхгүй ажилтэй. Тэгээ охин уйлаад аавыг минь тавь л да. Аавыг минь тавь гэж хэлж шүү гэд бууж өгсөнгөө татлаа. Тэгсэн энэ үед өнөөх юм ихтэйд охины гаргаж байгаа үйлдэл их л инээдтэй санагдсан бололтой. Гэж инээснэ. Гинтхэн охин зүуднээсээ сэрчиж. Тэгэхээр ер нь бол зүуд байсан гэсэн үг. За ашгүй саяхны хүртэл аавыг нь авч явах гээдсэн юм ихтэй зүуд болж таарсан охин тайвширчлээ. Гэхдээ тайвширх болоогүй. Учир нь энэ аимшигтай зүудийг охин энэ өдрөөс хойш өдр болгон тасралтгүй зүудэлж эхэлсэн. Цайхан прэлжтэй танилцуулаад үргэлжлүүлээ. Хөвсгөл нутгийн цайны тосон хужиртай хийцтэй цай хэшигтэн танилцуулъя. Тэгэхээр цайны хужирыг монголчууд эртний үеэсээ цайнд хэрглэж ирсэн. Тэгээ байгалийн эрдэс цэвэр эрдэс учраас хүний биед ач тустай. Тэгээд цайн хужирын найрлага нь олон төрлийн давснаас гадна зэс, цайр, йод, төмөр зэрэг микроэлементүүд бага хэмжээгээр ордог бах нь монгол хужирын 99% эрдэмтэй гэж бас ярьдаг бах нэ. За хужиртай цайг өдөр тутмын хэрэглэхснээр ямар ач тустай вэ гэхээр хүний 5 цул эрэхтний эрүүл байх юм байна. Ходоо өдөөх гэдэс цан хаах цусний хан цэвэрлэх за тэгээ судсан дах холестериний цэвэрлэх ходоодны хэлхээ хэвэн байлгах за тэгээ өтгөн хатаах цус шингэлэх цэвэршүүлэх хавдраас урьдчилан сэргээлэх за мөн тархины цусны хангамжийг сайжруулах гэмэт олон төрлийн ач тустай байдаг байна. За хэшигтэн цайн хужиртаагаас гадна хийцтэй зайлахур уюу гэдэг юм манад савчгч хүс нэлээ уулсан тэгээ нэг ая гус найруулах хэмжээгээр савлас найруулж уудгаараа савлагдсан байгаа. Хаанаас авах вэ гэхээр наран тул захийн өрөвтгөл зүүн дөрөн зам торгоны зүүн дөрөн торгоны замын 2 давхурт мөн бусад худалдааны төвүүдэр байгаа юм байна. Холбоотгоцсон цэсийн дугаар 99 тэгтэг 29 89 тэгтэг 29 89 гэсэн дугаарлал болбогдорой. Сошиал хаягийн хэшигтэн сүйтэй цай, хэшигтэн сүйтэй цай гэдэг хараад ирхнээ. Өвсгөл нутгийн цайны тосон хучиртай хийцтэй цай хэшигтэн хамтраа ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. За ургэлжлүүлцгээе. За ингээ цаг хугацаа өнгөрөх тусам өнөөх эмэгтэй аавынх нь татж байгаа хүч улам нэмэгдэж байгаа мэт санагдчихлээ тэ. Тэгэл өдөр болгон зүглж байгаа. Эхний өдөр арай гайгүйсэн бол дараагийн өдөр улам л хүч нэмэгдээд ирсэн юм байна. Тэгсэн нэг өдрийнхэн зүудэнд өнөөх эмэгтэй аавас нь айхтар хүчтэй татаад охин аавыгаа бараг алдах төгчлээ тэ. Тэхэр н охин тэр үед чанга дуугар дараа
дараа ирээрээ. Би одоо жоохон болохоор надад аав минь хэрэгтэй шүү дээ. Аавд минь аавыг минь үлдээч хэлтэй. Чи аавд минь тийм их дуртай бол намайг том болсны дараа ирээрээ гэж хэлсэн юм байна. Тэгсэн өнөөх охины яриаг сонсоод нөгөө эмэгтэй аавыг нь гинтгэн татхаа болцсон гинэ. Тэгснэ муухай гэж чинь. Гэж инээснэ. Ачаалтай нь энэ өдрөөс хойш дахин зүүдэнд нь огт үзэгдээгүй. За ингээд 1 жил өнгөрлөө, 2 жил өнгөрлөө, 5 жил, 10 жил гэж цаг хугацаа урсан өнгөрч охины ой толгоонд бол аа би багтаа нэрээ нэг эвгүй зүү зүүдэлжсэн даа гэсэн бодол үлдсэн юм байна. Тэгсэн охин нас бийт хүрчэлтэй. 22 нас хүрэх үед бүсгүй дахин хачин зүү зүүдэлж эхэлсэн. За зүүдэнд нь бүсгүй аавтаа амт багдаа явж байсан сургууль дээр ирж. За багт нь аав нь ажил ихтэй те ганцаараа нөгөө охин өсгөж байгаа учраас байнга л ажилтаа байдаг учраас сургууль дээр нэрдэггүй ажилтай. Тэгээд охин баярлж те нөгөө сургууль дээр нэрсэн болохоор аавдаа сургуулаа танилцуулаад аа манай сургууль энэ юм, тэр нь юм гэж бүх юмаа ярьж авсан юм байна. Ингээд сургуулаа нэг тойрж алхаад явж итэл аав нь зогсноо гинтгэн сүмийн миний охин аав нь цаашид чамд халаасны мөнгө өгч чадахгүй зүгээр үстэй миний охин гэж хэлж те. Тэгэхээр бүсгүй инегээд аа одоо юу яриад байгаа юм бэ? Юу халаасны мөнгө охин надад том болсон шүү дээ. Охин өөрөө мөнгө олж чаднаа гэж хэлж. Тэгсэн аав нь заа заа ашгүй дээ миний охин. Аав нь цаашаа тохиндоо хийж өгөх зүйл одоо алга даа гэж хэлээд охиноороо бахархаж байгаа мэт харцаар хараад инемсгэлж. Яг энэ үед аавынх нь нуруунаас 12 жилийн өмнө харсан урт үстэй ягаан даашин зөмсөн юм хтэй нуруу нь хартаас гарч ирээд муухай нэж. За бүсгүй яарвчлан болохгүй аавыг нь болохгүй гэд аавынхаа нэг гараас татчихлээ. Тэгсэн удалгүй бүсгүй татж байгаа аавынх нь гараас баг багаар одоо үйнээс нь гэсвч цус гарч ирсэн гинэ. Цус гарснаа сүулдэ тасраад охин газар унчиж. Тэгсэн өнөө химэгтэй муухай нээснэ. Баг багаар охин лөө дөхөж ирсэнэ. Нэг юм шулгансан гинэ юу гэж хэлж байгаа мэдэгдэхгүй нэг шулганаад. Тэг яг нүүрэн тулж ирээд хэлэхтэн сайн сонсон. Чил ээж хэрэгтэй гэж хэлээ үсттэй гэж аимшигтай чанга дуугар хашгирсан юм байна. За энэ үед бүсгүй өөрийн мэдлэг ухаан алдаад сэрсэн өөрийнхөө орон дээр унтчихсэн. Харамсалтай нутлгүй аавынх нь би гинт мутсан. Тэгээд хор тавдрын эцсийн шатанд орсон гэх оноштойгоор удалгүй нас орсон юм байна. За аав нь ямар ч өвчний шинж тэмдэг байхгүй гинтхэн бүдүүн гэдсний хор тавдртай гэх оноштойгоор нас орсонд бүсгүй хувьд бол хил гонигтай санагдсан. Тэгээд өөрийнх нь буруу юм шиг санагдчихсан баа. Тэгээд ингээд аав нөөд уснаас хойш 49 дэх хоногт нь өнөө химигтэй дахин зүүдэнд нь орж ирсэн ээ. Эмээчийн их ганцаардж ах шиг байна аа. Аавгүйгээр чинь хэцүү ах шиг байна. Би эмээчийн ганцаардуулахгүй гэж хэлснэ. Муухай энийгээд алга болсон юм байна. За бүсгүй энэ зүүдийг зүүдэлсний дараа эмээнь гинтхэн тарихны ор тавтартай болоод энэ онш доор удалгүй өөд болсон юм. За тэгвэл бүсгүй зүүд нь гарч ирсэн юм ихтэй хэн болохыг мэдэж авцгаа тий. За бүсгүй зүүдэнд үл таних юм ихтэй чийл ээж хэрэгтэй гэвэдтэй гэж маш чангаар хашгирсны дараа охин гинтхэн тэр юм ихтэй хэн болохыг сансан юм. За охиныг баг багт нь имэн охиноо ганцаараа ус хүүгээ хараад ихэл өрөвдчихэл тий. Тэгсэн нэг өдөр имэн нэг бүсгүйг хөтлөөд гэрте аваад ирж. За тухайн үед охин гертэн ирсэн юм ихтэй хараад хөөх ийм л ээжтэй болох юмсан гэсэн бодол толгойд нь шуудхан төржил тий. За бүсгүй их чаахан хүүхчиг хоолоогоор аавтай мэдлэлсэн мэ. Сайн байна уу? Намайг тэр гэдэг гээ. Тэгээ мэдлэх үед нь аавынхаа цаар ховс гээл хэл тийм хүүтэн царайтай болж харагдсан юм байна. Тэгсэн юм ээ. Алин миний охин хүрээд ир мэдлэлэрийн нэгчтэй гээ. Охин босч очоод хөөх та миний ээж болоосаа гэж би хүсэж байна гэд юуч бодолгүй хэлчихэлтэй. За бүсгүй охинтой яг л үеийнх нь найз минь тоглож инээмсэглэн их л гоё харцдаг гэж охин дотор юу гэж боддог гэсэн хэрэг хөөх би имижтэй болохоос гэсэн бодол өөрөөс байнга төрдөг гэсэн юм байна. За гэвч цаг хугацаа өнгөрөх тусам аавынх нь бухим тохол нэлээ нэмэгдсэн. Нэг удаа имитэнд муталцж байгааг сонсчлтэй гаднаас нь тэгсэн чинь аав нь хүн дургуу гэдэг ах чи яах гээд байгаа юм бэ та гэсэн имэн. Гүч чи охин чи хүртэл дуртай байна шүү дээ. Гүч чи тэгээд болохгүй нь юу байгаа юм бэ? Гэсэн чи аав нь хүн танаас гуваагүй байхад яг чи дэми балам хийгээд идэх юм бэ гэж ойрсноо хаалга сэп хийж нээгээд гарч ирсэнэ. Нөгөө эмэгтэй гарнаас барьснаа. Би одоо гэрт чинь хөрөөж өгөх болохоор явцгаая гэж хэлээд баг чирэг шахуу нөгөө эмэгтэйг аваад гараа явч. За энэ өдрөөс хойш охин дахин тэр эмэгтэйг хараагүй. За эмэгтэй эхлээд аавыг нь дараа нь эмээг нь авч яваад сэтгэл нь ханаагүй болт. Бүсгүй амьдарч байгаа гэрт аавынх нь өрөөнөөс
19 жилийн өмнө өнөө хэмхтэн дуулж исэн бүрэн хааны энасоо гихтүү одоо байх сонсогдох болсон. Хуурамч ээж нь бүсгүйг авч явах гэж байгаа юм болов уу гэд түүх маань өндөрлж исэн. За бүсгүйн тухай бас нэмээд судлаад үзсэн чинь тэр эмэгтэй гэрээс нь яваад явсны дараа яг өөрөө сонсон зүйл ахгүй. А гэхдээ дам яраагаар сонсоход өвчин тусаж гинтийн өвчин тусмаа. Гинтийн өвчин тусаад нөгөө эмэгтэй маш хурдан нас орсон. За тэгээд бүсгүй энэ түүхээ хуваалцсан шалтгаан гэх юм бол сүулт дахиад зүг зүдэлсэн. За тэр зүудэнд юу үзсэн мэхээр аавынхаа нас орсон өдөр булшин дээр нь очсон очих гээд ингэ явжсэн чинь булшин дээр нь хин нэг ингэ мөрөгчсэн гинэ. Тэгээд тэрийг хараад бүсгүй гайхаад хин аавын маань одоо булшны өмнө байгаа болоо гэж бодоод төхөж очих гэсэн чинь ардаас нь сүм нь миний охин битгий сүм ин гээд ардаас нь дуудаадсэн гинэ. Тэгэхээр бүсгүй аав минь булшин дээр очихыг маань ингэ хориглоод байгаа юм байна. Ер нь тэнд очих юм бол ямар нэгэн зүйл болох юм байна гэж ойлгоод тэгээд очиж чадахгүй байгаад энэ одоо нэвтрүүлэх түүхээ хуваалцаад яах аргаа бас хүмүүсээс мэдчих авмаар байгаа юм байна. Тэгээд хуваалцсан гэж. Аа ясаа юу вэ? За баярлалаа. Өнөөдөр нэвтрүүлгийн төргөөр өндөрлөлийн студид хөтлөгч Чанцаа Амийн найруулагчаар өндөрх нар ажиллалаа. Хамтран ажиллагчаар мөрөөдлийг хамгаалж ирээдүг бүтээн нэшнл лайв даатгал Эрдэнэ боловсролын хөрөмтлөл мөн хөвсгөл нутгийн цайны тос уучртай хийдтэйтэй хэшигтэй хамтран ажиллалаа. Хамтаасан сонсогчдоо баярлалаа. Хураа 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 ширэг ширэг бүвэ бүвэ.